Bano? Bendim. Sen bano aruna teri? Diyen. Za sen bano tent yunyumun tursun gudriyin bayri mindi kurgiya. Da betla. Hanı sirtamır? За тэгэхээр би яг одоо тантай FM радио долгоноос ярьж байна, холбогдож байна. Аа да. Тий. Яг энэ цаг мөчид манай радиогоор дамжуулаад танд хайгэлсэн чин сэтгэлийн үгстэй утастай айдууны мэдчилгээ ирсэн юм байгаа. За. Ариуна маань утсаа барьж байгаад энэ мэдчилгээг дуустал нь хүлээ аван сонсоораа. За, ойлгоо. Өнөөдөр төрсөн өдрөнд төхөөж байгаа хамгаас хайртай охин Ариунада төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Охиндоо хязгааргүй хайртай шүү. Өргөлж бахархаж явдаг шүү гэд хайртай ээж Цэвэлмаа, хайрт дүү Алтан Сүх, Ариун Заяа, төрсөн хүү Ананд Эрдэн, Эрхэс Эрдэн нараас нь зориулсан хөргөж байна. За баярлалаа. Өргөлж хэрэг. За тэгээд ээжийнхэн зүгээс болохоор одоо таны одоо хамгийн дотны хайртай хүмүүсийн зүгээс танд илгээсэн байгаа. Миний охин хамгийн мундаг боловсралтай, даруухан гайхалтай охин байгаа. Тэгээд дандаа өргөлж аав ээждээ биднийг одоо баярлуулж байгаа ухаалаг гэр бүлэрээ бид бас октороо их бахархдаг юм аа. Тэгээд өргөн та баяртай хүний зэрэгтээ явж аваад аав ээж нь өргөлж баярлаж явдаг шүү. Цагаан сүүгээ өргөж одоо хүүхдүүдийнхээ төлөө, өрсөхийн төлөө залбирч явдаг шүү. Тэгээд хамгийн сайн сайхныг хүсье гэж зориулсан байна. За баярлаа. Маш баярлаа. Хосгүй их хайрын ундраг болж хонгорхон өрмөн ээж дээрсэн. Үртэй болсноо мэдсэн тэр мөчид үгүй шгийг хайр зүрх огшоож болгсан. Хэлэхэд үг багдах тийм их хайр, хизээч мэдрээгүй тийм их хайр. Эдэсний ширхэг бүрээр л огшин их хөрийг хүүгээр холбон орсон билээ. Аяар аяархан гişгэн алхах толондоо хайрлсан. Зөөлн зөөлн бүү аялан зүуд нойрондооч чамаага хайрлсан. Охин үртэй болсноо мэдсэн тэр л үед язгааргүй их баярлаж өөрийнхөө үргэлжлэлийг бүтээж байгаад бахархалтай байсан гэж ээжийнхэн зүгээс зориулсан байна. Тэгээд өөрчн зориулаад чиний өдөр гэдэг маш сайхан дуугар айдоны мэдчилгээ дэвшүүлж байна. За, маш баярлалаа. За, тэгэд ээжтэй гэр бүлийнхэн та хамт юу гэж хэлмээр байна? Гинтийн бас мэдчилгээ хүлээж авч байна, тийм ээ? Гэр бүлийнхэндээ бүгдийнхэн хайртай шүү. Та бүхнийг мэдчилгээ хүлээж авлаа. Сэтгэл маш их болж байна. Тийм та бүхэндээ ирүүлэн хадж байгаа сайн сайхан бүхний өгсөн өрөөё. Урт удаан насаарай. За тэгэлгүй яах вэ? За тэгвэл хоёул уцаа барьж байгаа тань зориулсан сэлэнгээгийн уран бүтээл чиний өдөр гэдэг гайхамшигтай сайхан таны баяр дээрт нь баяр нэмж үргэлжлүүлээ. Тэгэд нэг дууны араас бас эргээд уулзъя. За. Нарыг атгаж ирсэн юм миний охин. Насыг минь хожиж ирсэн юм миний охин. Нартад дулаан явуулах гэж ирсэн юм миний охин. Нандин бүхнийг мэдрүүлэх гэж ирсэн юм аа миний охин. Хүч дэлхийн цэцгсээр сэтгэлээ чимэд хурч болох оргил бүхэнд итгэлээрээ дүүлээрэ. Хүмүүн бүхний харцанд од болон гэлзаад хүслийн цагаан оргилд хун шуу шиг дүүлнэсэрэ миний охин. Хамгийн сайн сайхныг хүсье. Маш их хайртай шүү гэж зориулж өргөж байна. Хүн бүхэн чамд сайн сайхныг үзэнэ.
Мөм эвлэн сүү асгартал, мүч бүхэн эвэлж хайрлсан. Илбэн илбэн инхрилсэн, ээж нь байна гэж шивнсэн юм. Их үрийн учрах тэр нандин ашин, ээжил боломж амсах тэр ариун мүч. Инхри өрмөн ойсаар ээж дээрсэн, энэрл хайр сүү болон асгарсан юм. Хэл дэвсэн уурга амлахад, хоолой зэнгэрн сэтгэл нэлхарсан юм. Нэлх үрмэн үнэгчлэн нойрсан ч, намуухан шүнийг бүүвэн дуугаар уйраж хонсон. Шулганах жаахан охин минь одоо ухаан сууж, санаа алдах таныхаа ачийг хариулна гэх. Нар тэн хорвоод, үрмэн чи сайн явбал, насан турштай баярлуулах ачлал, тэр юм шүү хайртай охин минь. Чамдаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэд. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиолж буй хайртай охин ариун надад зориулна. Төрсөн өдрийн баярын мэндчлэгийг хайртай ээж Цэвэлмаа, хайртай дүү Алтан Сүх, ариун Зэя, төрсөн хүү Ананд эрхэс Эрдэнэ араас нэлгэж байна. Ээжийнхээ гэрээс эрвэх шиг л дэрв. Эргэх амьдралд ингэж дандаа гоёхгүй. Аавынхаа хажуунаас цэцгэс шиг л дэлгэр амьдралын урт зам чамайг дэлбэлүүлэхгүй. Гэвч мөнх бус хорвоод мөнхийн хайр юм шүү охин минь. Мөөм амлуулж завлах бүсгийн завлгаа юм шүү өрмөн. Мүчир сала бүрэн чамаас лондрахтай тавлингийнхаа мөнх цацлагдах ерөөлийн сүүн далайн юм шүү охин минь. Хайртай охин ариунадаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэд. Гэр бүлээс нь зориулсан баярын мэндчлэгийг бид бүхэн хамтдаа хүлээвэн сонслоо. Харин одоо мэндчлэгийнхээ эзэн ариунатаа хэрэгэд холбогдож байна оо. Байна. За мэндчлэгийг бүлээж авсан сонслоо ямар гоё юм бэ. Баярлалаа хамтдаа бүгдээ. За өнөөдрийг бас сайхан өнгөрүүлээрэй. Яг өнөөдрийн гинтийн энэ аз жаргал шиг тийм ээ. Өдөр бүр гэр бүлд нь өргөө гэрээх нүдээр инээд эрүүлэн сайн сайхан бүхэн хорон орж охолтгой. Гэр бүлд нь хамгийн сайнсыг хүсье. За мөн өнөөдөр бас танай ээжийн баяр тийм учраас ээжд нь аавд нь баярын мэндийг хүргэе. Цэвэлмаа ихчэд бас баярын мэндийг хүргэе. Өнөөдөр бас охино үлгээдэн авсан тэр сайхан баярт мөчийг эргэн бас дурсаж байгаа гоё өдөр тийм ээ. Баярлалаа. Их толгомцсон байхдаа маш гинтийн байсан байна. Тийм, жоохон толгомдоод. Тийм. За, сайн сайхныг хүсээ. Ээжтэйгээ холбогдоораа. Гэр бүлийнхэнтэйгээ холбогдоораа. Ээжтэй холбогдож баярын мэнд хүргээрэй яг одоо. За, тийм ээ. Сайхан баярлалаа. За, баярлалаа тавхан гэхэд. За, сайхан баярлалаа. За.